За шинэ жилийн баяр болж байгаатай холбоотойгоор гудамж зам төлөвлөгөөнд орж байгаа жолоочдор маань хатуур фундамент зүйл хэрэгжүүлж тээврийг жолоочхын зөрчил ихсэх хандлагатай байна. За ер нь бол энэ 12 сар өөрөө бас их анхаарал татсан. За гэмтрэг зөрчил бол хамгийн ихээр гардаг юм сар байдаг. Тэгэхээр зэрэг тээврийн цагдаагийн албанаас болоод энэ цагдаагийн байгууллага бас гудамж зам зохион байгуулж байгаа хэнэс шалгалтад эрчимжүүлээд ингэ ажиллаж байна. За зорчлох дээр зогсож байгаа зорчлохын 1-р ингээд зогсож байгаа тэрэн хүмүүс зовсоо талбаа дор зогсороо. Анхаарал татсан 12 сар энэ хугацаанд бол хөдөлгөө замын хөдөлгөөн бол ихссэн. Энэ оройч хөдөлгөө хөдөлгөөний ирчим ихтэй байгаа. За энэ хугацаанд бас нийт жолоочны маань бас тэврийн хэсгийн бүрэн бүтэн байдлыг хангаж бидэнд оролцохгүй байна. За бид бүхний хяналт шалгалтаар ихе сая одоо 2-3 бас улсын дугаарг арын улсын дугаарыг одоо авсан байдлаа ийм хөдөлгөөн зогсож байгаа тэврийн хэсгүүдийг бид бүхэн зогсоож явуулаад байж байна. Яг нөө гүпрө хагалчаад Вьетнам төсөрт өгцөн. Тэгэд энэ хоёр дохион болох нөө гүпр нь авах болоод тогтохгүй. Тэгээд номер ор дээр авчих. Энэ хой дугаа гарчаад дугаар зарахгүй болж байгаа. Заавал ингэ шөнө өрөөний цагаар ингээд бүрэн ус тэрвэрсэлд явах шаардлага байсан уу? Дугуугаа аваад солиуч боломж байсан мэт. Өдрийн цагаар болохоор төвжээхтэй одоо шөнө л болж байгаа. Тэрвэрсэлд жолооч хэрхэн асуулцсан байж байгаа гэдэг хөдөлгөөнд оролцоод байна. Яалч гэр жолооч жоо овооч гэсэн яалч гэж хэлэх юм шиг хамж хэлсэн. Дуудлагын жолооч үйлчлэгээ байгаа шүү дээ. Тэг байгаал тавиад л дээ. Тэгэл одоо нэг жоох мөнгө цаас бот болгоод л ялчих гэсэн. Шинэ жилийн баяр болж байгаатай холбогдлоо цогтугаар тээврэх жолооч байгаа энэ зөрчил маань ихсэх юм хандлагатай байдаг. Ялангуяа энэ 12 сард гэмтрэг зөрчил, зам тээврийн осос хэрэг, замун цогтугаар тээврэх жолооч байгаа энэ зөрчил маань нэлээдгүй нэмэгддэг байгаа. Тэгэхээр үүнээс өрчсөн сэргийлэх иргэдийн хайд тухтай зорчих нөхцөл болцоог хангах зорилгоор одоо гоцон занд үүргүүлж байгаа багцд манай нэмэлтээр хөөс их хөлийг сугуулээ сонсогч нартаа. За ингээд дүүргийн нутгийн төлөвлөлтөд одоо хөдөлгөөнт байцэр үүргийг гүйцэтгэхээр ингээд ажиллаж байгаа. За зохтуур фондоны зүйл юу хэрэгсэн бэ та? Шинхэс. Ямар хэмжээтэй уусаа? За нэг ойролцоо 50-аас 100 грамм. Танаас хаа өгөх төлөвлөж байгаа тоо? Цэцхураас энэ. Төрхөн ямар төрчлөг гараад ирэх асуусан бэ? Цогтугаар биш юм уу? Дахтуу төрчлөг гараад ирэх суугаа. Тэгээ яаж явж байгаа тийш онцоо? Нэг цогтугаараа. Ийм байм сухтуу гэж таад машин оноо явах юм. Тий. Яагаад ингэдэг сухтуу тэрүүсч болож байгаа юм? Тий, яа дэ энэ төлбөрийн төлчөө. Юу яа дэ гэж та ингэж болохгүй шүү дээ. За, тэгвэл намаа шоронда байчих. Ингэж байгаа хүн амт мөрөсөн бол яана. За, тэгээ шоронда байчих ийчхэ их чин 400 долоод 2 жил байсан. Яасан? Намаг хорхот аваачаад өгчих. Би энэ бүх охирлын тэр шоронд очиад төлчих. Я хочу, чтобы вы были в порядке.